Зүүн тайгийн сургалт явагдаж байна. Сургалт ямар явагдаж байна гэнэ хүүхдэд сонирхолтой байна гинэ. Их сонирхолтой байна гэсэн. Бид таасмагтай явж байдаг гэсэн. Их сайн байна. Тийм юм шинэ ирмэж байна. Энэ бол Монгол орны хойд хэсэг Сибирийн хилийн ойролцоо Тайга, Цаатан Тува нарын нутаг. Тэртээ Чингис хааны үеэс Тува нар аймаг утгаараа амьдарсаар иржээ. Тэд Сибирийг орхин Монгол нутгийг зорж он удаан жил сууршилсан тул 20 дугаар зууны дунд үе хүртэл Тува үндэснийг Сибирь, Монгол орны дунд нүүдлэн оршдог бие даасан улс гэж үзэх хүн олон бий. Бусад нүүдэлчин монголчуудаас ялгаатай нь тэд цаамал малсаар иржээ. 1950-ад оны дунд үед Зөвлөлт холбоод улс Монгол улсын хооронд тогтсон хил байх нь зүйтэй гэж шийдвэрлсэн нь Монгол нутаглаж байсан туваачуудыг их нутгаас нь тусгаарлаа. Ийхүү тэд Монгол улсын хуулийн дагуу Монгол улсад харьяалагдах боллоо. Тэднийг цаатан гэх ба энэ нь цаамал маллагсад гэсэн утгатай. Тэр үед 1000 хүрэхгүй цаамалтай 100 хүрэхгүй цаатан өрх байлаа. Чингис хаан их сургуулийн Эрдэмтэн багш Сүхбаатар Цаатан Тува нар Монголд сууршин нутгалсан талаар ийхүү ярьж байна. Ингэж л Монголд орж ирсэн юм байна. За орж ирэхдээ бол бүгдээр монгол хэл сайтай байсан. Нөгөө 44 оноос өмнө тоос тустай байсан гэвэл орос хэл бараг нэвтрээгүй. Хуучин 22 он хүртэл монгол хэлэнд сайн байсан болохоор ингэж орж ирсэн. За монголчууд бол эднэрийг ерөөсөө их сайхан хүлээж авсан. Орос нутгаас гарч монголоо гэж тэмцэж ирж байгаа гээд их сайн хүлээж авсан. Зөвлөлт засаг тэднийг их нутгаас нь тусгаарлаж, хавчин шахаж байсан ч тэд Тува гарал үүслээрээ бахархан үндснийхээ хэлээр ярьж, ёс заншлаа өвлүүлэн хадгалахын төлөө мэтэршгүй тэмцээр байлаа. Цаг хугацаа өнгөрсөөр эдгүй 600 орчим цаамалтай 40-өөдхөн айл өрхөл үлдлээ. Сибирийн их сургуулийн эрдэмтэн профессор Мира Тува хэл ёс заншлыг хичээнгүлэн судалж байдаг. Тэр ийхүү ярьж байна. Я думаю, что во всем мире ученые, если ученые, лингвисты, они все скажут, чем больше многообразия языков, тем лучше. Потому что тем больше мы узнаем. А родной язык всегда вводит человека в свою родную культуру и дает ему возможность чувствовать частью вот этой группы людей, духовной частью. Может быть, даже не сколько материально, а именно духовно. Цаатангууд найдвартын цөхрөлтгүй мэрийсээр ёс заншлаа хадгалж чадлаа. Ахмадууд залуу хайж үтэйгээ Тува хэлээр ярьж, аль болох эртнээс уламжилсан зан үйлээрээ амьдрахыг зааж сургадаг байлаа. Гэвч төрлөх хэлээрээ бүрэн дүрэн ярьж чадах хүн цөөхөн хэдхэн мэджээ. Тэдний нэг нь Оюун Бадам багш мэргэжилтэй сумынхаа дунд сургууль Тува хэл заах хүслээ биелүүлэхээр шийдэж, сурагчдын зуны амралтаар нь өв уламжлаа таниулж, ёс заншлаараа бахархан хүмүүжүүлэхийг Ахмад настангуудаасаа хүслээ. Энэ бол амаргүй даваа. Оюун Бадам өөрийнхөө болон ард олныхоо өмнөөс ийхүү ярьж байна. Сайн байцгаана уу? Намайг Оюун Бадам гэдэг. Би Тувагийн багшийн их сургууль төгссөн Тува хэлний багш хэл судлаач мэргэжилтэй юм хүн байна. Хүн өөрийнхөө үндэстэн ясны төлөө санаа зовж байхгүй бол санаа зовхгүй бол хөндлөнгөөс хинч санаа зовдгоо. Тийм учраас энэ үндэстэн ястан одоо ингэж устж үгүй болохыг бид нэр өөрсдөө л хамгаалж авч чадахгүй бол хинч биднийг ингээд хөндлөнгөөс хамгаална гэсэн юм бол байхгүй. Тийм учраас бид нэр өөрөө өөрсдийгөө хамгаалах ёстой. Бидний үр сад яг эндээ яг энэ ёс заншлаараа оршин тогтнох ёстой гэсэн тэр миний бодлоо хамаа. Оюун Бадам болон бусад цаатан иргэдийн мохошгүй зүтгэл Монгол төрийн анхаарлыг татаж чадлаа. 2013 онд Монгол улсын ерөнхийлөгч зарлиг гарган цаатан иргэдийн хэл, соёлыг хадгалж хамгаалах үйлсийг дэмжлээ.
Оюун бадам тайгад амьдардаг цаатан иргэдийн хүслийг хэрэгжүүлэх төлөвлөгөөгөө гаргажээ. 2013 оны 100 нөөц болцоогоо дайчлан тайгад зусч буй цаатан өрхийн дунд төр сургууль байгуулав. Жирийн нэгэн урьдчилан сургууль нээсэн нь тал нутагдах урдийн төв санагдуулсан байжээ. Энэ санаачлаг удалгүй хүрээгээ тэлж олонний дэмжлэгийг олов. Хичээлийн эхний өдөр хүүхдүүд туваа үндэсний дуу сурлаа. Оюун бадам өдөртөн хүүхдэд самбар дээрээс харан дууны үгийг сурч байна. Туслах багш бурмаа дэмжиж хүүхдүүд аялан дуулангаа үгээ сурч байв. Маргааш өдрөөс оюун бадам үндсэн хичээлээ эхэллээ. Тэд гал голомт гэдэг үгийг туваа хэлээр сурч байна. Туваагийн ёс заншилд энэ үг маш чухал утга учиртай. Цаатангуудад гал бол ариун сахиус хэмээн тооцогддог. Айл өрх бүрийн зүрхэн хэсэгт гал байрлаж, модон тулганд гэрийн дулаа зууж, хоол ундаа бэлдэх зуухан болдог байна. Цаатангууд талхаа мөн галынхаа үнсэнд барьдаг байна. Барьсан талх бэлэн болоод түүний дүсээд тарааж байна. Маш хамттай болжээ. Хичээлийн явцад оюун бадам шинэ үгсийг зан заншилтай холбон зааж байна. Монгол малчид эскийгэрд амьдардаг бол цаатангууд урц барин амьдардаг уламжлалтай. Оюун бадам хүүхдэд урцаа хэрхэн барих талаар зааж үзүүлж байна. Удахгүй хичээл тарж хүүхдүүд тус тусын гэрлүүгээ явж аав ээжтэй туслана. Үүр цайж дахин нэг өдөр эхлэхэд цаатан ир халзан ажилдаа гарлаа. Халзан ихэд сүсэг бишрэлтэй бөө хүн тул бүгдэд олонний тэргүүн эрхэм хэмээн хүндэтгэдэг ажээ. Цаамалын шилдэг сорыг ариун онгод унах учиртай хэмээн нэгэн зан үйлийн тухай тайлбарлав. Ярцсан гэж байгаа. Чухал фэйсбүүк авах хэрэгсэн. Тэдний өвгөн бод зан заншлын нэг нь хормын ёс билээ. Урцанд ураг төрөл болж буй энэхүү ёслол манай зуршны дуранд буусан юм. Энэ бол туваа уламжлал бөгөөд хорим найрын үеэр бүх айл хотлоороо хүрэн цугладаг. Тэд үүсэл гарал нэг хэмээн бахархаж, соёл заншил, хил мэндгэн мартахгүй хичээж байна. Холоос ирсэн хүнд хоолунд дутай. Даарч явсан хүнийг дулаас олж, өлөсч явсан хүнийг цат гэж. Үрээга таниккэвэр буянта сайхан айл болж яваарэ гэж энэ гэрэн ёлагата би гартол гэж байна. Эцэгэн оронд эцэг болж яваа энэ хорватад хот өнөр дун таван тэнгэр та буянта сайн айл болж сайхан явах өлзөтөөр хан дэвшүүлээд энэ одоо минь цааталаасаа орж ирнэ. Цаатан олондоо хүндтэй. Тэднийхээ дуу хоолой болдог бат заяа үндэснийхээ соёл, зан заншлын тухай ийхүү ярьж байна. Орчин үед бол эргэн тойрон нутгалж өөрснөө бид нар чинь хөндлөж явдаг уул байна. Дээр үеэс нааш хөндлөж ирсэн хөрөн таг гэдэг. За энэ сургалт бол миний хувьд бол маш зөв сонголт гэж бодож байгаа. Энэ бол одоо үндэсний цөөнх болсон бид нар чинь хэл соёлтой байгаа. Тэр хэл соёл нь одоо мартагдаж устж өгөө болох шахс. Одоо хэл мэддэг хүүхэд гэж ер нь тун ховор болсон. Одоо энэ нэг үндэснэг одоо мөхгөөс сэргэж одоо энэ хэлэн сэргээл энэ үндэсчиж байж л байна. Хэлэг болчих юм бол үндэстэн мөхөг хаяалд орно. Яг энэ цааш үргэлжлээд бол улам их сайн. Энэ хүүхдүүд чинь бүгдээрээ бараг хэлээрээ та сураалал ярьдаг болчихсон. Аав ээжийн чиг нэмдээ яриас нь яриад улам лавшраал ярьдаг болно. Энэ хэл бол мартагдаж бараг мартагдаж байсан одоогоос эргэх
Үргэлжлүү сэргэх бахаа сэргэн гэж бодож байна. Тэгээ Монголын засгийн газраас бид нарт одоо ерөнхийлөгч нь цалин хишиг одоо цалин гэж байна. Энэ бол маш бидний амьдралд бол их дэм болсон. Энэ бол маш зүйтэй амьдрал дэмтэй тустай зүйл боллоо гэж бодож байгаа. Баярлсан. Ерөнхийлөгчийн зарлиг цаг үеэ олсон чухал шийдвэр боллоо. Монгол улсын соёл, спорт, аялал жуулчлалын сайд Цэдэв Дамбын оюун гэрэл энэ зарлигийн ач холбогдлыг онцлон ийхүү ярьж байна. We see the whole taiga lifestyle, the whole Tsaatan lifestyle, a very unique cultural element of our people, and we have a policy to keep it that way. So it's very important for us to support new Tsaatan families to have their own new teepees and new stock of herds so that they can have multiply their lifestyle, especially convey their lifestyle to younger generation. Otherwise, without transferring the knowledge to the next generation, this fragile culture might extinct in no time. Our first priority is to preserve the culture, but at the same time to give optimism to the community. If community is not optimistic, then younger generation will flee to city. So the culture should have its own lifestyle, its own sustainability with or without tourists, and it should have its own beauty, its own character, and they should be all aware of that, and Mongolia should be aware of that. Entire Mongolian society should be aware what kind of wonderful things taiga and Tsaatan is offering to us. So when we recognize all these characters, then the younger generation will appreciate to stay there and appreciate to continue that beautiful culture. Амжилт дагуулах хэсэг нь тэдний соёл заншлаа уламжлан үлдээх хүсэл сонирхол, тууштай зүтгэлээс хамаарах бизээ. Энэ хичээл зүтгэл нь их амжилтын эхлэл байх болтугай.